цаг бол нэгдүүлэгч асуудал бол бидгээр зарчмын хувьд бол дэмжиж байгаа. Зарчмын хувьд агуулгын хувьд энэ оруулж ирж байгаа энэ зүйл чинь бол нэг талдаа бид зүгээр эрхийн бичгийн асуудал байгаа байхгүй. Энэ компани чинь 2010 онд байгуулагдсан. 12 онд миний буруу санааг бол 12 онд иргэдэд хувьцаа эзэмшүүлж ирсэн. Одоо ингээд үзэхэд үед Монгол улсын иргэн болоод хувьцаа авж исэн тэр хүүхдүүд өнөөдөр 13 4 нас хүрчлээ. Гэтэл 1072 хувьцаа нь өнөөдөр 1 сая төгрөгийнхөө үнэтэй тухайн үед байсан 1 сая төгрөгийн үнэ чинь яг хэвээрэл багт 14 жилийн дараа. Энэ 14 жилийн хугацаанд бид нар 60 сая төгрөгийн ногд ашиг өгсөн байхгүй. Тэгээ би юу хэлэх гээд байна вэ гэхээр ерөөсөө одоо агуулгын үед энэ тогтоох асуудлыг өөрчлөё. Агуулгын үед. Олон нийтэд бид нар чинь хөрөнгөний биржид бүртгэлтэй олон нийтэд одоо арилжаалагддаг хувьцаа гаргадаг компани болгох хувиргах өөрчлөх асуудал чинь номер 1 асуудал болчиход байгаа байхгүй. Энийг л хий. Энэ үгээр. Тэгэхгүй бол бид нар хоёр дахь зах зээл дээр гарддаггүй, IPO хийдэггүй, хөрөнгөний зах зээл гарддаггүй. Цэг хурлаас удаадаараа тэр тавхны хилээд 15-6 тогтоол гарсны чинь дийлэнхтэр нь ерөөсөө олон нийтэд хувьцаад компани бол олон нийтэд хувьцаагаа гадаа дотоодын хөрөнгөний биржээр гарга гэдэг асуудлыг л тавьчихсан шүү дээ. Тэгжиж энэ хувьцаа чинь өөрөө сая төгрөгийн хувьцаа өөрөө үнцэнтэй болж 10 сая төгрөгийн үнэтэй, магадгүй жилдээ 2-3 сая төгрөгийн ноог ташиг өгдөг ч гэдэг юм уу, ийм л үргөөчтэй үнцэнтэй компани болох хэрэгтэй байхгүй. Энэ чинь л иргэдэд хэрэгтэй болчиход байгаа. Тэрнээс 14 жилд нэг удаа 60 мянган төгрөгийн ноог ташиг өгдөг ийм компани байвал энэ чинь өөр утгагүй болчиход байгаа байхгүй. Тэгэхээр энэ хувьцааны үнц нь өөр утгагүй болоод байгаа шаардлага. Тэгэхээр бид нар нээлттэй ерөөсөө яаралтай энэ тогтоол дээр агуулгын хувьд гадаа дотоодын тэр өмнөх тогтоолууд дээр байсан хөрөнгөний биржид гаргах хувьцааг нээлттэй арилжаалах энэ эрхийг нь нээж өгөөд хугацааг нь тогтоож өгөөд хугацааг нь заагаад ингээд явуулаач гэдэг асуулыг би хэлэх гэдэг. Хувьцаа компани болгоё. Олон нийтийн хоёр дахь зах зээл дээр гаргая. Ингээд өөрөө энэ олон нийтэд орно. Бүх мэдээлэл нь илт тод болно. Хулгай өөрөө цааштай байх болно. Хамгийн сайн менежерүүд энэ компани чинь удирдах авч явдаг болно. Бидний ирэх ашигын төлөө үн сэнийг нь өсгөхийн төлөө ажилтдаг болох байхгүй юу? Тэгээд жилийнхээ эцэст магадгүй тэр ноогд ашигаа хуваалцдаг. Ийм зүйлийг л хийх гэдэг. Би тэгэхээр энийг яагаад тавхи хийхгүй байгаа юм бэ? Өмнөх 2010 оны 7 сарын тогтоол байна. 2018 6 сарын 2029-ний тогтоол байна. 2019-ний засгийн газрын тогтоол байгаа. Энэ дэр юу гэхээр гадаа дотоодын биржээр худалдаа шаардлагатай болов уу хөрөнгө оруулалтаа дат гэдэг асуудал тавиад байгаа. 30% нь бүр өшөө бүр гарах гэсэн асуудал тавиад байгаа. Энэ яагаад хэрэгжихгүй байгаа? Яагаад хувьцаа олон нийтэд одоо биржийг нь гарахгүй байгаа асуудал байна. 3-дугаарт би энэ тогтоол чинь 4-дүгээр заалт болоод 2-р заалт нь ямар хэрэгтэй юм бэ? Энэ нөгөө нэг 14 жилийн өмнө эзэмшүүлсэн 1072 хувьцаа чинь таних одоо 933 төгрөг буюу чинь нийтдээ таних сая төгрөг шүүл гэдэг чинь баталгаажуулж өгөөд байгаа юм ба. Тэгээд та шаардлагатай болоод нэг чинь зарж үрж борно, борлуулж буцааж худалдаж авч болно гэдэг байгаа юм ба. Ингэж болохгүй шүү дээ. Энэ хувьцаа чинь тэр иргэдэд байх ёстой байхгүй юу? Сая төгрөгөөрөө байж ийж магадгүй 2-3 жилийн дараа хөрөнгөний бич гасны дараа чинь. За асуулт тараа тий. Дөрөв асуулт багш шиг байна. Дараа нь цатраар хариулъя. За ажлын хэсэг нь айдгүй юм байна. За тэмүүл өнгөшийн асуултанд хариулъя. За энэ компани энэ тогтоолын яг агуулга нь нөгөө төрөө хэлсэн анх энэ баялагын сангийн хувьд байгаагүй. Тэгээд энэ ард иргэдтэй энэ тавталгын хувьцаат компани ашигтмалтамлаас энэ ноогдл ашиг хуваарлах замаар үр өгөөжийг хүргэх зорилгоор ингээд ийм хаалттай хувьцаа ингэж гаргасан юм байна гэж ойлгож. Тэр 2010 оноос хойш 16 тогтоол нь ер нь л энэ хувьцааг л буцааж авсан, буцааж тараараас нь нэмэгдүүлсэн юм чиглэлээр яваад тас. Яг таны хэлж байгаа заалт 2-3 тогтоол бол байгаа олон нийтэд. За ашигт малтмын хувьд стратегийн ач холбогдолтой энэ орд эзэмшигч 10% олон нийт болгосон хуулийн заалттай байна. Энийг бол хэрэгжүүлж ажиллах ёстой. Тэгэхээр энэ агуулгын хувьд бол энэ 2 дахь зах зээл дээр арилжигддаг энгийн хувьцаа ийм одоо нэгэнт 1072 гээд 10 онд ингээ гарах анхнаас хойш ингээд яваа хувьцааг бол нэг мөр одоо ингээд зэгцэлж авах зорилгоор авч ирж байгаа юм аа. Энийг нэг мөр зэгцэлж авахгүй бол угаасаа бид нар баялагын хувь дээр ард иргэдэд яг үндсэн хуулийн 6-2 заасан концепцоор асуудлуудыг оруулж байгаа. А тэгвэл энэ 1072 хувьцааг эрдэнэс тавталгын хувьцааг анхнаас нь ийм болгоо хийсэн юм ийм нэг зэгцэлж авахгүй бол 2016 оны 6 сард баялагын юу сайн хувьцаа гаргаад буцааж худалдаж аваад ингээ одоо сая 218 мянган иргэн хувьцааг болчиход байгаа юм даа. Тэгэхээр энэ хувьцааг нь буцааж олгоод ер нь энийг 34%
хүргэх энэ нэг юм а зэгцэлж ээж дараагийн асуудлыг эргэхгүй бол олон нийтэд энэ 10% ха тэр нийтэд гаргах нь асуудал чинь ч гэсэн өөрөө бас хүндрэл болж эхэлнэ. Тэгэхээр засаглалыг сайжруулах олон гишүүд ярьж байгаа. Бид одоо хууль эргэцүүлсэн хувьд баялагын сан дээр энэ баялагын үндэсний баялагын санд орлого төвлөрүүлэгч төрийн өмчит оролцоотой болон төрийн өмч хамгаалсан компани засаглал үйл ажиллагаа гэдэг бүхэл бүтэн бүлэг оруулж ирж байгаа. Яг энэ дээр бол энэ олон улсын яг компаниудад ямар засаглалтай явж ийж энэ хулгай зэлгийг ус ажилдаг сайн засаглал тогтох вэ? Тэр концепц заавал оролцохсоо явж байгаа. Тэгэхээр тэр бол хуулийнхаа өрөөнд явчихна. Энэ хуулаа бид нар хилцгээс өмнө энэ 1072 хувьцааныхаа асуудлыг нэг мөр анх тэр агуулсан хуваарь нь гаргаад тэгээ өмнөх гаргасан ер нь энэ тогтоолуудыг бүгдийн нэг тогтоол гарч яваад хүчингүй болгосон бараг шулуухан. Тэгээд баялагын сангийнхаа хуулийг аваад энэ уул уурхайн чиглэлээр ажиллаж байгаа төрийн өмчт болон төрийн өмчийн оролцоотой болон төрийн хамгаалсан компаниудынхаа засаглал үйл ажиллагаа за энэ ноогдл ашиг хуваарлах энэ асуудлуудаа нэг мөр ингээд зөвсөлд явуучих нь зөв баха. Тийм учраас энэ нөгөө олон нийтийн хоёр дахь цагт харуулж болсон уу үзэж болох юм аа. За. Яг та тодорхойлсон уу? Харилцаа дуусчихоо. За. За, ажлын хэсэг нэмээд харуулчих. Ажлын хэсэг нь 8 дугаар өнгөөрөө дараа цагтруу харуулъя. Тэгэхээр сүүлд нөө дүгнээд хэлэхэд энэ нөгөө тогтоолынхын зорилго нь өөрөө ингээд анх гараад олон удаа явцсан ингээд заримдаг болчиход байгаа. Энэ асуудлаа нэг мөрөлд цэгцэлж яг нийт иргэдтэй энэ 1072 хувьцаагийн жигд өгөөд тэгээ энэнийхээ зохицуултыг ажлын хэсэг дээр наривчилж ярих нь бол гишүүдийн ярьж байгаа нэг таста холбоотой эзэмшүүлэх юм уу ингэх юм уу өмчлөх гэдэг иймэрхүү асуудлыг бол ажлын хэсгийн хүрээнд энэ ажлын хэсгээс санхүүгийн зохицуулах хорооны хүмүүс ч орно холбогдох хөлчт нь орж хагаад ажлын хэсгийнхээ хүрээнд бол тогтоолынхоо зүйл заалт үг үсэг дээр өөрчлөлт заалт нэмж хасах тухайн асуудлыг бол жижиг гэсэн энэ асуудал нэлээ яригдсан. А гол агуулга нь бол энэ нөгөө олон нийтэд хоёр дахь зах зээл дээр гаргаж байгаа нээлттэй хувьцаа биш. Анхнаасаа ингээд иргэдэд олгоцсон 1072 хувьцааныхаа асуудлыг л нэг мөр зөвсөлж авах гэж л оруулж ирж байгаа. Тэгэхгүй л одоо энэ 2 дугаар сарын 19-нд тууцын хурал болоод компани бол сайн ажиллаад ноогдол ашиг тарааж бас болох үс байдалтай байгаа. Гэхдээ энэ үний өмнө энэ асуудлаа зөвсөлөхгүй бол болж өгөхгүй байгаа юм аа. А мэдээж бас хууль давхар явах ба. Гэхдээ 2 сарын 19-наас өмнө амжих хэсэг нь бол бас тодорхой гоо. Тийм зорилгоор оруулж ирж байгаа гэдгийг л татгаж хэлэх гэсэн. Аа, төвлөрд нар тодорхойж асуух уу? За. Төвлөрд нар тодорхойж асуу. Гэвь яг тодорхой зүйл асуугаад байгаа шүү дээ. Би зүгээр нэгдүгээрт яагаад энэ 13 4 жилийн дараа энэ компани чинь хувьцааных нь сайн төрөг байсан бол яг яагаад хэврээ байгаа юм бэ? Бид нар энэ дээр чинь магадгүй одоо шаарлалтаа бол олон улсын үнэлгээ оруулаад яг бодит компанийн үн зөнийг тогтоомор байна шүү дээ. Нэг ч хувьцааных нь үнэм зөнийг тогтоомор байна шүү дээ. Яагаад та нар энийг хэлэхгүй байна? А хоёр дахь нь хизээ IPO хийх гэдэг юм гэдэг асуудал би асуудаг шүү дээ. Улсын их хурлын засгийн газар хэд хэдэн тогтоолууд гарсан. Хамгийн сүүлийнх нь 2018 онд улсын хурл та бүхнийг нь тодорхойлоод нэмж байгаа лээ. За, ажлын хэсэг 8 дугаар микрофон аваагээ. Дараа нь цагтраа гаргая. За, би таны дээр олон нийтэд нээлттэй болоод хувьцааны үн бенчмарк хийгддэг ингэж явахтаа бол 100% санал нэг байна уу? А гэхдээ та өөрөө мэдж байгаа бас ажиллаж исэн. Энэ 2019 онд нэг олон нийтэд IPO гаргана гээл үнэлгээ хийгдэн гээд өө юм болсон. Тэгээд баахан мөнгө төрөөрөг үргэдэд амжилтгүй болсон шүү дээ. Тэгээд энээс хойш ингээд одоо энэ компани дээр нэлээдгүй олон асуудал үүслээ. Одоо ингээд энийг зөвчлөх ажил явж байгаа. Энэ зөвчлөх ажлын нэг хэсэг нь бол за энэ 1072 хувьцааг нь зөвчилж авъя. Дараа нь засаглалыг
болоод энэ ногдол ашиг хуваарлах та иргэд эндээс яаж хуваарлах хаслыг бол энэ баялагын сангийн хууль дээр тодорхой концепц нь орцсон явж байгаа. Хоёрдоод ашигт малтамлын хуулийн тэр уулуурхаан стратегийн орд эзэмшигч 10% олон нийт гарна гэсэн заал хуулийн заалт байгаа ш, тэр хэрэгжих ёстой. Гэхдээ шинэ хуулийн төсөл бас дахиад өргөн бүтж байгаа учраас энэ хууль бас эцлээд тэр заалтын ямар хуулбараар өөрчлөгдөх юм уу, хэвээр өгөх юм уу, энэ бүхнийг эцлэх хооронд бид энэ компани үйл ажиллагаа засаглалыг бол энэ дөрвийнхөө хүрээнд тэрэндээл зөвцлэл таны хэлдэг сайн одоо менежерүүд хөндлөнгийн хараат бүсэн 49 дээр сайн хүмүүс орж ирэх энэ байга боломж ашиглаад тэрэндээ сайжруулад явж байгаа. Тэгээ энэ хуйлууд ингээд эслээд гараад ирэхэд болвол энэ асуудал энд хийгдээд явна. Тэгээ тэр компани удирдлага нь энэ хувьцааныхаа үнийн өсөлтөөр урам цалин урамшууллаа аваад явдагч тогтолцоо нь өөрөө бас мотивац болоод явна. Энэ компани туу удирдлагын сонгон шалгаруулалт энтрийн асуудал бүгдээрээ баялагын сангийн хууль дээр бид бол тодорхойлцсон олон улсын сайн яг засаглалын стандартаар явах чиглэлээр тогтооцсон байна. Тэгэхээр энэ ажил бол хийгдэх ёстой, хийгдэнэ. Цаг хугацааны хөвдөл бол ийм. За, тодорхойлох юм уу та? За. Төгмөдийн дараа шамдаг шүү. Асуултаа асууя.